Эхлээ гэсэн хэрэг байна тийм үү? За, хичээлийн хэсгийг хийгээе.
hast du тэгэхэд дэлхийн нийтийг хамарсан буюу нийт даяарын шинжтэй болох гэсэн утгатай үг юм байна. За тэгвэл юу гэж байна вэ? Дэлхийн бүх зүйлсээ дэлхийн бүх зүйлсийг улаан гэсэн ганцхан үгтэй ямар байх вэ? Аа хүмүүс үсэрэн үтэй байна. Тэгвэл бидний эрдэнэ хоёр зэрэг эцсийн үуч маш олон янзын үгтэй байдаг тийм үү? Гэтэл энэ төр үн дээр яах вэ? Улаан гэсэн ганцхан үгтэй байна гэсэн үг зэрэг. Хамд ямар нэгэн зүйл болоо. Маш халуун. За, өөр. Үхэнтэй. Маш өөр. Өөрөөр хэлбэл юу шиг гэж байна? Өөр. Нэг хиви. Нэг хиви хавтад улаан өгдөггүй нэг хиви байна, тийм үү? Усна байх. Ямар илэрч нөхөд байнгын стресстэй буюу? Үхэнтэй. За, давтай. Тэгэх юм бол. За, ямар ч хэлсэн эерэг тал байна уу? Сайн бол энэ улаан бүх цэцэгнүүд улаан өнгөтэй болчихлоо. Ямар сайн бол энэ. Улаан өнгө чи гоё өнгө үстэй. Тэгээ яагаад ингэ улаан бүх цэцэг улаан байхаар танаар ингэж хэлсэн үү? Улаан байх. Юу юу даа. Ирээ магадгүй юм сайн. Оо ирээ дээр гарантай хэж сайхан байдаг гэж байна. Өөр. Гэхдээ заа нэг юм яагаад яваад байна. Нэг юм. Сайн л утга гоё их зүйл юм биш л гэж шүү. За. Ой сайхан гэдэг нь утга нь яг нь аль хэцүү юм бэ тийм үү? Тэний хоёр. За, тэгвэл энэ даяар шиг юм уу? Тэгвэл одоо бид нар ямар нийгэмд амьдраад байгаа юм бэ? Энэ нийгэм бол яам гэж хэлж байна? Даяар шиг яригдаад байгаа шээ. Даяарчлал, даяарчлагдал гэж маш их яригдаад байгаа тоо тийм үү? Энд яа гэсэн үг вэ? Одоо бүхний дээр нэг л хэвэн хэмжээ. Одоо бид бүх цоц үйс яг нь Нэг цангуур цуцгдсан юм шиг нэжилхэн болно гэсэн санаа байна шүү. Тийм байна уу? За ийм байл ямар байх вэ? Одоо бусад улсдын одоо чипэл манай Монгол улсын хэл соёл тэгээд яц цаан шил уламжлалтай багтдаг. За багтдаг. За тухайн улсын тэр нь хэл соёл гэдэг нь уламжлалтай байхгүй. хичээл өгч хэллээ. Тэрхүү хичээл нь эхлэлний хичээл байв гин. Багш ийдэг дуугаар заа хүүхдүүдээ та нар эдлж хэрэгж байгаа хувцас нэрлдэгээд самбар үзүүлэн
үзүүлэн хадсанд нэг цовоо охин форм, фартук, юг, гүрд, ленд, гастук гэжээ багш хэн нэмж хэлэхгүй гэхэд өөр нэгэн хөвгүн пальто, мэг, төрсийг гэхэд хүүхдүүд нээлдэв гэн багш ялгүй ичимгүйрэн за одоо иддэг хоолоо нэрлэцгээ гэхэд хүүхдүүд өрсөлдөн котлет, салат, закуск, каш гэжээ энэ мэдээ хичээл өрнсөөр шинэ хичээл өндөрлөж гэн хичээлд суусан сайд өвгөн хоёр ангиас төрүүлэн гарлаа сайд сая ахин харвас өнөө хичээл суусан идэвхтэй өвгөн хий шинжилгээ ухааны ууган эрдэмтэн эмчин гой байв гэн сайд за эмчин гой манай багшийн заасан монгол хэлний хичээл ямар санагдав гэж асуухад эмчин гой эрхэм сайд минь нүгэлж юм уу да энэ чинь их хэлний хичээл биш ерлийц хэлний хичээл байна гэжээ За баярлалаа. За сонсоод ойлгосноо. Ойлгосон тийм ээ. За зүгээр баг болгон багш нь дараа нь үгтэй хүүхдүүд байгаа. За одоо уншаа. Баг болгон үгтэй хүүхдүүд. Ойлгосон тийм ээ. За хоёр хүүхдийн уншаа дуустал багаараа маш сайн ярилцгаа. За баг болгон сансан дээр хариулт их хэлний хичээл дээр монгол хэлний хичээл биш
гадаад эдлийн цүлийг хөвлөсөн учраас араас өч тэгж хэлсэн, харамсаж тэгж хэлсэн. Тэгээд форм гэдэг үгийг дөрөнд хувьчилж Пастер гэдэг нь болохоор дөрөв төвцний гадуур үүсдэг хормогч. За, хормогч гэж орчуулж байна. Тэр бол аагай баг. Тэгэхээр гадаад үүсдэг хормогч нь систем уу гайс гэсэн байгаа. Загус болон хаш гэдэг нь Монгол төлөв өгүүлбэр. Загус нь болохоор бүгэн зурш хаш нь болохоор бүгдийг хижээл гэсэн байгаа. За, бүгдийг хижээл гэсэн байна. Аагай баг. Монгол хүмүүс Монгол хэлээр дандаа гадаад үг ихээрээ хэрэглэж байгаа нь тийм тохиолын одоо тийм хаос үүсгэсэн ихээр хэрэглэж байгаа. Тэгээд анхаар маш тент газ токсо газ токны форм зүний бүч тент үү гэсэн. За газ токны гүцүүний бүч тентний баг гэж орчуулсан байна. За сая бид нэр ихэнхдээ хичээл биш ягаад ерхий сэтгэл хичээл биш гэсэндээ таарсан. Бидний таны гаргасан санаанууд мөн ягаад гэхээр Монгол хэлний хичээл үе ихэнхдээ хичээл гэсэн хүмүүсд өгч байгаа хугацааны дандаа юм бид гаргасан. Дандаа байх. Багаад үгнүүдийг орчуулах бол хэлсэн утснуудыг өгсөн байсан тийм үү? За тэгсэн Ямар нэгэн хугацааны хичээлийг ихэнхдээ хичээл бишээ, ерөнхийдөө хичээл байна гэж төгөөсөн. За тэгсээ энэ үгэнд гарсан эвлий гэсэн үг нь хоёр янз явагдтай юм байна. Нэгдүгээр нь хоёр үндэсний ясны хоорондоос сүрсэн үг нь эвлий гэсэн гэж ярьдаг тийм ээ. Жишээ нь та нарын хийдэг нэг өмнөх спортын олтоос ийм эвлий сүм байна уу? За жишээ нь Амархуу. Мөнх хийдэг биш бокс ч мөнх хийдэг тийм ээ. Тэгэхээр Я хочу, чтобы ты была.
онцал. Онцал. За сайн байна. За дараагийн баг. За мэдээнийхээ нэрийг уншаа. Олсон гадаад хэлнүүд ээ. Гадаад үгнүүд ээ. За. За эдгээр гадаад үгнүүдийг олж хөрвүүлсэн байна. За дараагийн баг. Мартын бүтүүлсэн хэрэгсэл. Энэ фара нэг хөвцөө зэрэг мэрэгчлийн хөндлөх диплом, форпор, CV, дэлгэрэнгүй анкета, ресепшн болон компаний вебсайтаас татаж авах иргэний өнөөлөх хуулбар, нийгмийн болон эрүүл мэндийн даатгалын хэлтрийн хуулбар, ажлын байрыг тодорхойлжсэн. Тэгээд эндээс нэг 5 гадаад үг болсон диплом гэдэг багтаамж, анкетын хувийн мэдүүлэг, вебсайт гэдэг баяр, байгаль, ресепшн гэдэг нь хүлээн авах компани гэх мэт байгаад байна. Заавал хийх юм байна. Дараагийн баг. Өөрөө таалагдсан брэндийн хувьд хөлцөөд авч байна. Менежер гэдэг нь зохион байгуулагч гэж хөрвүүлсэн. Брэнд гэдэг нь агуурд каст гэдэг хөдөлгч буюу тооцоо нэгч, компьютер гэдэг авчралтаа ухаан дэлгэцсэн. Кодинг болохоор зугаар буюу за дугаар авчрал ёо нөөсдөг гэж орчуулж байна гэсэн. Наа насан эсвэл наадэр өдөр бүрийн хэл болон өдрийн сонины мэдээллүүдээр ажиллаж байна. За эндээс анзаарч байгаа бол ямар төмөр гарч болох юм бэ? Маш их гандаа суулгуул. Одоо ч юм уу сонио хэвдэл мэдээлэл маш их гандаа суулгуул. Бидгээр болсон байх юм уу? Oh, ingat, apa tu?
Энэ яваа нь байлгаад авах уу? Яах вэ? Ерөнхийдөө орчуулга нэлгдгийг юм байна. Орчуулгад өөрөө ойлгочоод хэрэглэж ингээд байлгаад авах уу? Яамаар вэ? Орчуулга нь Монголоор Монголоороо яах вэ? Монголоороо яах вэ? Ялцсан цаар юм уу? Монгол хэл рүүгээ хөрвүүл байр байх тийм ээ. Бид нар буруу хэрэглээ хэлчүүл яах гэсэн үг вэ? Бидний цааш дараа дараагийн хүүхдүүд маань яах вэ? Буруу хэлээр хэлчих юм аюул ихэнх маань нүүдэл байгаа нэг би өнөөдрийн хичээл дээр бид нар хүндэж байлаа. За одоо би гүйл. Эднийг ихийг өгшин сахар гэсэн байна. За надаа хин өмшиж өгвэ. За одоо ийм отон жаргалаа шууд наа. Тий отон жаргал. Аа шарал. За мөн хий тухай. Мөн авшин мөн хий авшин. Нэр төр дүмдүм Бямбаярын чонгой нэг орс хүнтэй Монгол орс хэлний аль нь баян болох талаар гарчээ. Тэгээд ирэм чонгой нөгөө орс эрдэмтнээс гавлын ясны доторх юмыг юу гэж нэрлэдэг вэ гэж асууж, гэн цаалах нь Головной мусок гэж нурууны ясны доторхыг юу гэж гэдэг вэ гэж Спиной мусок гэдэг гэж чүмний ясны доторхыг юмыг юу гэдэг вэ гэж мөн савлан садаж асуужээ. Костной мусок гэж гэдэг гэж тэгтэн ринчунгай. За ринчунгай юу гэж хариулсан бол? Муу байна гэж. А авьяас тодорхой яах вэ? Бодомны мусок. Нурууны ясны доторх юм. Хийн ойлгомж. Чүмгний ясны доторх юм. Костной мусок гэж хэлдэг. Синд ринчунгай юу гэж хариулсан гэж бодож байна. Бүр идэв дээд бүгд яа. Тэр тодорхой. Юу гэж тодорхойлсон бол? А? Мацаг тодорхой нэрсэн тийм нэрийг хэлчихсэн. Сандар нэг үг. Нэрийг хэлчихсэн. Эдгээр үгнүүдийг нь монгол хэлнээр яасан бас орчуулж хөрвүүлж гисэн байх нь тийм үү? За харъя. За. Нурууны ясны тодорхойг нүгс чүмгний ясны тодорхойг чүмэг чүмэг гэдэг юм да гэж хэлсэн. Нийтээр нь таамаг хамар дотор байж байгаа носоогой мосог гэдэг Монгол хэлний тус гэдэг юм хэлсэн. Яасан бэ нөө? Ази юу нэг хөнгөө төгссөн. Эндээс харах юм бол одоо энэ маргаан хинний ядагч болсон бай. Монгол ч өөрөө ринч багш маань ядагч болсон бай. Яагаад? Монголчуудын монгол хэлний өвгийн баялаг нь маш арван гэдгийг жишээ эндээс харагдчихвэ. Энд юуроосоо давтагдахгүй байж штэ. Тарих, нугус, шүм, мус гэхдээ юу давтагдахгүй. Гэдэг энд яасан даа? Мус гэдэг нь тарих гэсэн үг юм байна л да. Дандаа яг нь толгооны тарих, дотоод юм гэдгээр нурууны тарих гэсэн утгаар дандаа яг нь мус гэдэг үг бүгд яг нь орцсон байна штэ. Тийм үү? Тэгвэл энэний хажууд монгол хэл хичнэ. Айда дөрөв үгүй байна. Болохыг яах нь вэ? Тэр хийж гисэн байх тийм байна. За. Ингээ хамгийн баялаг хэл бол ямар хэл болж байна? Монгол хэл юм аа гэдэг юм би энэ шунгаа ингэж атаж гисэн байх тийм ээ. За. За юу гисэн бэ нөө? Хүүхдээ мөхөөгд хөрхмийн гэсэн эмчлэгний төр бүгд таарч. Түрүүлээ. Одоо тэгээ энийг мөхөөгд бол итэр юу хийх вэ гэдэг нь мэдчих авсан уу? Авсан. За тэгвэл юу гэсэн бэ нөө? Аа, ихтэй хамгаалахад миний оролдох хүн димэр юу вэ? За болож байгаа базараа ярилцаа. Хүн болгоо нэг нэг хам хийлээ. За багтраас оронтой ярилцаа хамгийн өмнөчтэй гэсэн нэг нэг хам дараа гэрэ. За хоорондоо ярилцаа. Эхлээд хамгаалах миний оролдох хүн нэр. За ямар хүн юм бол чичгээ юм даа. Бүх хаяг сонгоод юм. Яг сонгол өгөх юм. Шуурс. Энэ нэг юм. Манай
сургуульда ихэнхний дугуйлан хичээлдүүлэх гэж үзсэн. Тэгээд энэ болохоор сургууль даяараа нийт даяараа гэсэн даяараа хилээрээ зөв ярьж сурах тийм зорилготой. Гурвтан болохоор буруу ярьж байгаа хүмүүсийг алдаагийн засч өгөх. Алдаагийн зас салруулж өгч байя. Тэр тухайн үеийн Монгол хэлээр бүгүүлж орчуулж өгч бусдад яа гэсэн санаа өгч байна тийм үү? Тэндээс ихэнхний дугуйлан хичээл. За ихэнхдээ бөгөөдөн буюу ихэнхдээ хамгаалцах яг нь хайрлах, хөгжүүлэх, дээдлэх юм бөгөөдөн гэж хэлдэг яг гэсэн. Маш амарчтай санаа гарч ирсэн байж. За давай. За надад хэлээш. За. Одоо тусгай хичээл, одоо эднийхээс хавчих чинь сургуулийн юм уу тусгай хичээл орох. А энэгээр болохоо гадаад үгийг хэрэглэхгүй хичээлээр даамаа гэж юм монголоор яриа. А одоо яаж юм тэр параг дээр гисэн байж байгаа чи юу бичээ гэдэг юм хүмүүсээ тэр одоо очиулж байгаа хүмүүстээ сургуулиас болоод тэрнээс гардаг тэрнэр одоо юу болгоо нэ одоо сайн тийм болох нэгэж очиулж бичиж өгч байгаа гэсэн байна. А тэгээд хилний өдөр зөвхөн одоо юу гэдэг 7 оны 3 өдөр зөвхөн монгол хэлээр ярина гэх юм уу. Тэгээд гадаад тух парагны үсэр монголоор бүрлэх гэсэн. Тэгээд нэг нь болохоор юу хэсэгийн гуйлын зарцуулт юм уу бол
болсон. Хойлонда орж гисэн байх. Үри албан ёсны хэлний тухай хууль гисэн юм. Хууль гэж байх нэ. 2003 оны 7 сарын 15-ны өдөр батлагдсан. Мэдээж хуулийн зорилт бол юу аа? Гоод Монгол их сайхан Монгол гэдэг нь дэлхийн сүх сайхан ярьж хэлшүүлж байгаа юм. За тиймээ энэ заалтыг хатаа. Үри албан ёсны хэлний тухай хуулийн 5-18 юм. Монгол орчуулга нь бий. За мэдэхгүй гадаад хүмүүстээ монгол орчуулга гарна гэж чичүүж хэрэгж мэдэж авлаа гэж байна. За өөр яасан бэ? За хуйлаа мэдэж авлаа гэж байна. Үүнээс хойш яах вэ? Хуйлаа дагаж мөрдөх. Баяр баяр хүмүүстээ. Цэвэр ариун байлгын төлөө яах нь вэ? Олон хүмүүс яах нь бичиж зүйлсэн. Ярих гэсэн юм хүсэл эрмэнцэл төрсөн үү? За тэгвэл энэ маань бидний өнөөдрийн хичээлийн маань зорилго хэллээ гэсэн үг байна. За тэгээ өнөөдрийн хичээлийн зорилго бол Монгол хэл хичээл зорилго. Аа бидний бид төө. За бидний хэрэг ч маань ийм шин төшөндөө гарсан юм уу? Бидний өнгөсөж байгаа хүмүүс маань тэр чигээрээ ясна. Амаад нэрээрээ гэлтэлтэй төвччихсэн байсан тийм үү? За сонгийн мэдээ хэлэлцүүдээр ясна байна. Орчуулж болох үгнүүдийг орчуулахугаар хэрэгжүүлчихсэн байсан. Түүнээс гарах арга зам нь юу байсан? Өөрийн тухайн үгнүүдийг монгол хэлнээ. Монгол хэлтэй хэрэглэг ёстой байсан гэсэн арга замыг мэдэж авлаа. Инснэрээ яасан бид нар? Монгол хэл бичиг соёлоо хамгаалах хүсэл эрмэнцэл төрсөн үү? Яа төрсөн? Үүнээс хойш танаа ингээс яах нь? Гадаад үг хэллэгийг орчуулахгүйгээр хэрэгжүүлж байгаа юм уу? Миний чихэнд яах нь? Сонсохооргүй боллоо гэж ойлгож байна. За сайн байна. За ингээ гэрийн даалгавар хийлээ. За эхлэлний өмнө хулгамдаж үгүй. Эхлэлний өмнө хулгамдаж үгүй. Бэрхшээлүүд, бэрхшээлүүд. За зөвхөн бид нар өнөөдрийн хичээлээр зөвхөн яг нэгхэн бэрхшээлийн талаар ярилцлаа. Өөр бас яг гадаад үг хэлгийг орчуулахгүй хэрэгтэй сал өөр бас яг бэрхшээлүүд Монгол хэлэнд бол бий болчихлаа. Жишээ нь юу гэж бодвол та нар бодлоо. За багшны жишээ хэлээ. Та нар надад энэ жишээ зөв бодож өгөөрэй. 1000 хонд 300 ямаа мод. Олон олон сурагч. Олон олон зайрсан. Өнгөнгийн цэцгэнүүд. Олон өнгийн цэцгэнүүд. Яасан бэ нөгөө?
ирсэн олон тооны давхар авах хэрэгсэн нь мянган гэдэг чи өөрөө олон гэсэн утга илэрхийлж байгаа үг тийм үү? Гэтэл энэ дээр хонд олон тооны дээр давхар хэрэгсэн шаардлага байна. 300 яманууд. Энэ бол нуу таны өмнө байгаа үгний сонирхол хийчихсэн мэдээ. Барин тул. Ийм бас аюул яг нь тодорхойсон байх тийм ээ. Оо Монгол хилээ зөв хэрэгдэж халахгүй болсон байх. Энэ юунаас үүссэн алдаа ихээр нөгөө гадаад хилээс орж ирж байгаа өгнөлттэй холбоотой. Одоо гадаадын ном зохио, гадаадын хямуу Монгол хилээ өрүүлдэг гэдэг юм байна. Ингээд хөрвүүлэхдээ ийм алдаануудыг яах вэ? Гаргаад бай. Энийг мэдээж нөгөө их хэлхийг маань басаад яах вэ? Алдаг дуустал дээр зэрэг бүхэл байдгийг нь алдаг дуустал байгаа бас нэгэн аюул байх юм байна. Гих мэтчлэн гэж бодож байгаа. За мөн сонир нилээдийн хэлэлцүүдийг анзаарч цаа яах нь вэ? Бид зөвхөн сонир дээр ажиллаа. Одоо бас яах нь өөр бидний мэдээллийг ямар хэрэгсээр авах вэ? Хилисээр ашиг мэдээллүүдийг авах тийм ээ. Хилисийн мэдээлүүдээр анализ хийлсээрээ. За энэ дээр өөр их хилээ авдаг дүүлж байгаа ямар жишээ баримтууд байна вэ? Гэдгийг таамаар яах вэ? Жишээ баримтсаагаар олж үчиг ирнэ. Ойлгомжтой яах вэ?